Тийм ээ. Хүсэл тэмүүлэл Монгол хүмүүрийн зүрх сэтгэлд цохилж байдаг. Эх орж үзэл, эв нэгдэл, өндөр ёс суртахуун, хариуцлага, мэдлэг боловсролыг дээдэлсэн нэгдмэл үнэт зүйл маргаашийн хүчирхэг хүн төвтэй Монгол улсыг бүтээн. Хувь хүний бус нийтийн эрх ашиг үнэт зүйлсийг эрхэмлсэн хөгжингүй хүчирхэг Монгол улсыг бүтээх мянган мянган залуус эх орныхоо маргаашийн ирээдүйн төлөө үүрэг хүлээхэд бэлэн болжээ. Хариуцлага, боловсрол, ёс суртахуун бол бидний давуу тал. Нэгдмэл зорилго, хүчирхэг алсын хараатай нийгмийг бүтээх нь бидний хүсэл, үр хойчтой зөв хандлага, өсөрөнгүй хөгжил, хүчирхэг эх орныг өвлүүлэх нь бидний зорилго. Хүчирхэг Монгол хүн хөгжингүй маргаашийн Монголыг хамтдаа бүтээцгээе. Үндэсний хөгжил Монгол хүн.